энэ тодтгэлийг дэмжиж байгаа, харин ч хугацаа нь бол ороодж байна. За, манай эрх баригчид энэ коронавигаар 3 удаагийн одоо 3 удаа ашиглаад сонгуульч хийцсэн одоо нэлээч зүйл явуулсан. Одоо энэ тодтгол дээр энэ коронавиг устгаж шалгах болгож тэр эрэлхтний явуулах ийм төсвийн тодтгол хиймээр байна. За, энэ төсвийн тодтголыг түрүү гишүүд бас яриад нэлээн ийм бодлогын шин чанартай реформ оруулаад тэгээд энэ гал унтраах байдлаар энэ асуудлуудыг шийдэх биш урьдчилсан тактик боловсруулсан байдлаар энэ төсвүүдээр нэлээн одоо хандах хэрэгтэй байна гэдгийг энэ дашрамд хэлье. За, нөхцөл байдал бол амаргүй байна. Бисаа хөдөө орон нутгад Төв аймгийнхаа бүх сумдаар ороод эрүүл мэндийн ажилчдтай эмч нартай уулзаад ирлээ. За, ер нь бол маш хүнд буюу цөхрсөн, ядарсан, туйлдсан байдалтай байна. Эмчгүй, их эмчгүй сум байна. Эрүүл мэндийн ажилтныхын 50% нь өвчлөөд короно тусцсан сумдууд байна. Тэгэхээр иргэд ч одоо хаана хиндэ хандаж эмчилгээ юм ам авах юм бэ? Тэгэхээр нөхцөл байдал хүнд байна. Жолооч нар одоо шинжилгээ зөвөрлөх, өвчтөн зөвөрлөх дуудлаганд явах гээд бүр одоо 20 хоног хүртэл нойр дутуу явж байгаа жолооч таарч байна. Тэгэхээр энэ ковидын үедээ таарсан одоо нөхцөл байдлаа энэ улсын онцгой комиссийн төр хороо энтер хамтарч боловсруулж орж ирэхгүй бол эрүүл мэндийн байгууллагын одоо ажилчид сөхөрч унлаа. Тэгэхээр энэ дээр шинчилсэн байдлаар хандаж ажилламаар байна гэдгийг хэлье. За, энэ салбаруудаас, эрүүл мэндээс бусад салбаруудаас төсвийн одоо тодтгол төр таналт хийж орж ирж байгаа зүйл байна уу? Энэ тоо баримтыг сангийн амныхан хэлж өгмөр байна. За, хөдөө орон нутагт бас дутагдaltaа нэг зүйл бол энэ боловсон хүчний. За, тоон гүшүүнийг байна. Боловсон хүчний асуудал бол маш хүнд болсон байна шүү. Тэгэхээр энэ дээр нэмэлт одоо сайн дурынхныг байд юм уу, тэтгэвэртэй гарсан хүмүүсийг ажилуулах төсвийг нь одоо улсын төсвийн тодтгол суулгах боломж байгаа юу? За, өнөөдрөөс энэ эрүүл мэндийн салбарын үйлдвэрчний эвлэлийн хороод дуурч эхэлж байна. Тэгэхээр энэ манай энэ эмч нар эрүүл мэндийнх нэг энэ тангарагаар дарангуулдгаа одоо бас болимоор байна. Энэ тангарагийн дарангуулч хараад эндлээ. Та нар тангараг өргөсөн эмч юм дуурах ихгүй, юм ярах ихгүй гэд ингээд яриад тах. Тэгэхээр энэ цалингийн нэмэгдлэгээ сангийн сайд хэлж байна. Яг тодорхой хэдэн төгрөг яаж тусгаж өгсөн бэ гэдгээ яг тов тодорхой хэлээд өгнө үү? Өчигдрийн засгийн газрын хуралдаанаар шийдвэрлсэн гэдэг асуудлыг инх бол сайд бас яг тов тодорхой хэлж өгнө үү? Инхгүй тодорхойгүй зүйл яваад дунд шат анхан шатн дээрээ бүх мөнгө төгрөгчин гацчаад анхан шатныхаа эмч эмнэлгийн байгууллага төр юу ч очихгүй асуудал нэлээн хүнд болцсон байна. Энийг маш сайн анхаарч өгөөч гэж энэ За, сангийн сайд болтын жоглон зөвхөн. За, тухайн гүшүүний асуултанд хариулъя. За, ер нь томоохон шинжилгээ тэр реформын зүйлүүд хэрэгтэй гэдэгт санал нийлж байна. Гэхдээ энэ удаа бид өнгөрсөн жил та бид хамтдаа баталсан 2021 оны төсөвдөө тодтол хийж байгаа шүү. Ковидэд зориулж. А удахгүй 22 оны төсөв орж ирнэ. За, тэр үед одоо бүгдээрээ хамтарч энэ олон одоо зорж байгаа шинжилгээг хамтарч хийн шүү. Та бүхэн сайн дэмжээрэй. За, эрүүл мэндийн салбарт одоо шаардлагатай нэмэлт хөрөнгө оруулалтууд болон тусгаар салбарын эмч эмнэлгийн ажилтнуудын салим болон эрүүл мэндийн даатгалын сангаас тарифын зарчмаар санхүүжигдэх цалингийн доод жишүүнийг маш тодорхой та бүхэн хэд хэдэн удаа хэллээ. Ингээд дахиад хэлье. За, энэ зарчмаар одоо нийтдээ 44.6 тэрбум төгрөгийг эрүүл мэндийн салбарын одоо ковидтой тэмцэж байгаа эмчилгээ ажилтнууд зориулж урамшуулалт төсвөллөө. За, мөн эрүүл мэндийн даатгалын сангаас тарифын зарчмаар за дор хаяж цалингийн доод жишээ 50% нэмэгдүүлэхээр ингэж одоо төлөвлөж төлөвлөндөө даатгалын санд тусглаа. За, энийг одоо энээс цааш эрүүл мэндийн сайд болон сангийн сайдын хамтарсан тушаалаар тарифт одоо доторх орц бүртгэлд нь одоо өөрчлөлт оруулах зарчмаар шинжилсэн журам гаргаад ингэж явна. За, одоо хүртэл мөн л одоо энэ ковидын эсрэг тусламж үйлчилгээг тодорхой хэмжээний тарифуудын одоо хоёр чуда
байгаа. Одоо цаашдаа ч одоо өсгөн энэ дотроо дахиад хэлэхэд цалингийн доод жишг нь 50% нэмэгдэхээр ингэж тооцооллоо. Зориулын дэс сайд 94 сүрэжвийн хөл сайд. За дуван гишүүний асуултанд хариулъя. Сая сангийн сайд өчтөрийн засгийн газраар гарсан шийдвэрийг сая хэллээ. Одоо би бол яг дахиад тавтах гээд байна л да. За энэ эрүүл мэндийн ажилтны санхүүгийн дэмжлэг 45.6 тэрбум төгрөг тодтогдол суусан. Энэ халдвартай бүсэд ажиллаж байгаа. Одоо бидний хил заншсанаар улаан бүс гэдэг. Улаан бүсэд улсын хэмжээнд 13,016 эрүүл мэндийн ажилчид ажиллаж байгаа. За эдгээр хүмүүст 2 сая төгрөгийн нэг удаагийн тэтгэмж. За халдваргүй халдвартай бус орчинд ажиллаж байгаа бусад 19,500 ажилтнанд 1 сая төгрөгийн тэтгэмж олгохоор энэ нийтдээ 45.6 тэрбум төгрөг болж байгаа маа. За дуу гэшүү жижиг тодруулга. За тэр төсөв дотор байгаа нөгөө эрүүл мэндийн салбарын ажилтны цалингийн нэмэгдэл гэдэг зүйлийг би асуусан. Тэрийг тодорхой нэмж харуулж өгөөч. Дээрэс нь энэ түрүү бас гişүүд ярьсан шүү дээ. Энэ бусад салбараас энэ одоо яг ковидын үе гамшигын үе цар тахлын үеийн менежментээ хэрэглээд бусад салбарынхаа зардлаас танж оруулж ирсэн үү? Энэ дээр ямар одоо таналт хэмнэлт юм хийж байгаа вэ гэдэг энэ асуултыг асуу. За жохлон сайд, болдын жохлон сайд. За, тоог шинэ асуулт юм шиг байна. Тоог шинэ рүү очиод ороод ирсэн юм уу? Энэ талаар нэлээд хэлдэг байсан. За, бид ингээд эрдэмтдийн салбартаа 725.1 тэрбум төгрөгийг нэмж одоо зарцуулгаар тооцооллоо. За, энэний эсрэг нийтдээ төсөв урсгал зардал болон хөрөнгө оруулалтаас нийтдээ 232 тэрбум төгрөгийн одоо таналт хийгдэж байгаа. За, энэ дотроо урсгал зардалаас 132 тэрбум төгрөг, за, хөрөнгө оруулалтаас 90 тэрбум төгрөг, за гадаад дэлгэцнээс 60 тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалт урсгал зардлын нийт таналт хийж байгаа шүү. За түрүүний дээр ерөнхий даатгалын сан дээр нэмж хэлэхэд боломжгүй хөшөө бас түрүү асуусан. Энэ жил ерөнхий даатгалын сангийн шинэ нийт орлого 1.2 их сайд байгаа шүү. Энүүний 580 тэрбум төгрөг нь улсын төсвөөс татаас өгч байгаа. За 370 тэрбум төгрөг зөвхөн шимтгэлийн орлого, за 200 тэрбум төгрөг өнөх жилийн үлдэгдэл байгаа. За тэгээд нөгөө 0-18 нас болон бусад одоо шаардлагатай амжиг бүлэг иргэд баг орлоготой иргэдийн ерөнхий дадал